Энэхүү арга хэмжээг маань ивент гэж байгуулгасаа Шангилийн санд маань нэмэр болсон байгаа. Тэгээд та өөрийгөө танилцуул. А би Солонгост уран цэц боловсрол хөгжлийн албаны тэргүүн ундрах гэдэг хүн байна. Яагаад байгууллагынхаа зүгээс энэхүү арга хэмжээнд ивент тэтгэхэр болсон байж л таанай? Энэхүү Монгол Твиг тэмцээн бол хоёр дахь удаа зохион байгуулагдаж байгаа. Солонгост ажиллаж амьдарч байгаа залуучууд чөлөөт цагаа цөв болгосон өнгөрүүлэх үндэснийхээ тоглоом наадмыг Солонгос улсад болон олон улсад танилцуулах талаар нь дэмжих үднээс би энд арга хэмжээг банк дэмжиж оролцох шийдсэн байгаа. Та энэхүү арга хэмжээний тэмцээний талаар ямар шиг сэтгэлдтэй байна вэ? Хоёр дахь удаагаа болж байна. Эхнийхээ удаад бол олон хүн оролцсоо чинь цагаа гар дулаахан байгаа гэж ах шиг тэгчин. Тэгээд явандаа энэ тэмцээн маань зөвхөн сонирхчдийн хүрээнд биш, албан ёсоор бидэгдлээ хийгээд албан ёсны хүрээнд олон орнуудыг хамарсан, Солонгос иргэдийг бас хамарсан тэмцээн болосоо Монгол улсыг маань бас Солонгос орнд танилцуулах Монгол үндэснийхээ тоглоомыг төвчөнд дэлгэрүүлэхэд бол их хувь нэмэр хүргээсэй гэж бодож байгаа. Баярлалаа танд. За баярлалаа.